Засгийн газрын хуралдаанаас цэвсүүчний тухай хуулиндээ зарим нэмэлт өөрчлөлтийг оруулах нь зүйтэй хэмээн үзэж, нэмэлт өөрчлөлтийн хуулийн төслийг боловсруулж, улсын хурал дөрвөн мэдээ үзэхээр боллоо. Үүндээ цэвсүүчний бий бүрэлдэхүүнд байгаа барилга инженерийн нэгжийг өргөжүүлэн бие даасан төрийн цэргийн хэмжээнд бэхжүүлэх болон улс орны кибер орон зайг хамгаалах чиг үүргэвхий кибер цэрэг бий болгох хэрэгцүү шин зохицуулалтыг тооцож байна. Тодорхойлбол дэлхийн улс орнуудын хөгжлөөс үүдэн шинээр урган гарч байгаа кибер аюулгүй байдлыг хангах харилцааг зохицуулах шаардлага үүсэж байгаа юм а. Мэргэжлийн байгууллагуудын гаргасан дүн мэдээнээс үзэхэд манай улсад бусад дунджаас 8-аас 15 дахин их кибер халдлаг бүртгэгдээд байгаа юм а. Орчин үед дэлхийн улс орнууд кибер аюулгүй байдлыг үндэсний аюулгүй байдлынхаа нэгэн хэсэг болгон авч үзэж, кибер орон зайгаа бодит орон зайн адилаар батлан хамгаалж хөгжүүлж байна. Монгол улс үүний нэгэн адилаар бэлтгэгдсэн өндөр ур чадвар өхий кибер зэрэгтэй болох нь зайлшгүй шаардлагатай юм. Мөн цэвсүүчний бэлэн байдлыг алдагдуулахгүйгээр бие бүрэлдэхүүн техник хэрэгслийг улс орны бүтээн байгуулалтын ажилд оролцуулж байгаатай холбогдуулан, цаашид улс орны томоохон бүтээн байгуулалтуудад цэргийн албан хаагчдыг дайчлан оролцуулах үүднээс цэвсүүчний бие бүрэлдэхүүндх барилга инженерийн нэгжийг өргөжүүлж, төрөлжүүлэн төрлийн цэрэг байгуулах нь зүйтэй гэж үзсэн байна.